우능. 우능. 머짓. 머짓. 댄스르테 미디 미디릭 MG 라디오 탄 가드르 데레슨 쇼르카 흐르근. MGL 라디오 미디. Сайн байна уу? MGL Radio 5-нд 2014 оны 3 дугаар сарын 20-ний өдрийн энэ цагийн мэдээ хүргэх гээд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Автозом Expo 2014 олон улсын үзэгсэлэн болно. Маргааш шин техник технологийн Автозом Expo 2014 олон улсын үзэгсэлэн буян тухай спорт ордонд нээлттэй хийх юм а. Энэ арга хэмжээгээ зам тээврийн яам болон Монголын автозамчдын холбоо хамтран 2 дахь жилдээ зохион байгуулж байгаа юм. Үзэгсэлэн 2 өдөр үргэлжлэх бөгөөд нээлтийн ажиллагаанд ерөнхий сайд Алтан Хуйг зам тээврийн сайд ганц сөх болон албаны хүмүүс оролцох юм байна. Олон улсын үзэгсэлэн экспод Оросын холбооноос Америкийн нэгдсэн улс, Бүгд Найрамдах Хятад Ард улс, Япон, Канад, Франц, Бүгд Найрамдах Солонгос улсын зам барилгын компаниудын төлөөлөл оролцох болсон талаар зам тээврийн яамны хэвлэл мэдээллийн албанаас мэдээллээ. Дараагийн мэдээ геологчд шилдэгүүдэд тодруулж байна. Монголын геологийн холбооноос мэрэгжлийн холбоодууд төрийн байгууллагуудтай хамтран зохион байгуулж байгаа Монголын геологи хайгуул 2014 чуулга уулзалт өнөөдөр Оросын шинжлэх ухааны соёлын төвд болж байна. Энэхүү чуулгын үеэр шилдэгүүдэд тодруулж шилдэг бүтээлээр Монголын геолог ба ашигт малтмал 8 ботном шалгарсан байна. Чуулга уулзалтын хаалтын ажиллагаа маргаш болох бөгөөд Монголын геологийн салбарт тулгамдаж байгаа асуудлуудыг хэлэлцэж шилдэг илтгэл фото зургийн уралдааны үр дүнг тодруулах юм байна. Дараагийн мэдээ 304,000 га талбайд буудаа тариална. Энэ авар Монгол улс 315,000 га талбайд үр тариа, 304,000 га буудаа, 15,400 га төмөс, 8,300 га үр тариа тариалахаар болжээ. Улсын хурлаас хаврын тариалалтай холбоотойгоор 20,000 тонн хүртэлх үрийн буудаа гаалийн болон нэмэн өртгийн албан татвараас чөлөөсөн байна. Үүний дагуу Алтайн хязгаар Бурятаас үр импортлож байгаа юм байна. Үр импортлох хажуухан нэгжүүдэд квот тогтоож өгч байгаа бөгөөд тариалын эрхлэлтийг дэмжигсэн энэ хавар 8,800 тонн үрийг гаднаас авчирж тариаланчдад нийлүүлэх хэрүүлжээ. Өрчлөсөн байдлаар салбарын яам 4-р сарын сүүлчээр тариалалт хийх ажлыг эхлүүлж 5-р сарын 10-гэхэд дуусгахаар төлөвлөд байгаа юм байна. Дараагийн мэдээ. Архичд долон сөрөгчийг жагсааж байгаад дээрэмдэжээ. Нийслэлийн Баянзүрх дүүргийн 48-р сургуулийн 8-р ангийн долон сөрөгчийг жагсааж байгаад 23-аас 25 насны 2 залуу дээрэмдсэн байна. Энэхүү хэргийг үйлцэн 2 залуу согтуу байсан бөгөөд 7 хүүхдийг дарамтлаж гарууд цэгийн дээрэмдсэн байна. Сүүлийн үед хүүхдүүд гэмт хэргийн золиос болж байгаа учраас хүүхдүүддээ анхаарал хандуулах мөн үнтэй гаруудс бариулахгүй байхыг цагдаагийн ерөнхий газраас анхааруулж байна. Дараагийн мэдээ. Оюутны шатрын аваргууд тодорлоо. Энэ сарын 13-наас 15 зохиогдсон Монголын оюутны улсын авраг шалгуулах шатрын тэмцээний аваргууд тодорсон байна. Зууны шатар клуб тусан тус тэмцээнд 15 их дээд сургуулийн эрэгтэй эмэгтэй тус тус 40 шатарчин оюу ухаанаа сөржээ. Тэмцээнийг эмэгтэйчүүдийн төрөлтөн мөнгөн тул алт, янжин лам мөнгө, мөнгө чулуун хөрөл медаль хүртсэн бол эрэгтэйчүүдээс эхний 3 байрт насан жаргал, лавгсүрэн батчлуунаар шалгарсан байна. Багийн үндсэн дүнгээр үндэсний биеийн тамирын сургуулийн баг тэргүүлж шинжилхүүний техникийн сургуулийн болон батлан хамгаалах их сургуулийн тамирчид удаасан байна. Оюутны аваргаас шалгарсан тамирчид эх 8-р сарын 18-наас 24-нд Польшийн Катовице хотноо болох оюутны дэлхийн авраг шалгуулалт тэмцээнд оролцох юм байна. Дараагийн мэдээ. Даатгалынхны урлаг 13.8 тэрбумаар өсжээ. Өнөөдрийн байдлаар Монгол улсад 16 даатгалын зуучлагч компани даатгалын хохирол үнэлгч 12 Акторч 15 үйл ажиллагаа явуулж байна. Харин даатгалын төлөөлөгчийн үйлчилгээ эрхэлж байгаа компаниуд 2058 болж өссөн үзүүлэлтэй байгаа юм. 2013 онд даатгалын 16 компаний хөрөнгийн даатгалын үйл ажиллагаа явуулсны хураамжийн орлого 92.8 тэрбум төгрөг төрсөн нь өмнөх оны мөн мэтэй харьцуулахад 13.8 тэрбумаар өссөн дүн болжээ. Дараагийн мэдээ. Наврэзэн баярыг Чингисийн талбайд тэмдэглэнэ.
Монголчуудын нэгэхэн хэсэг болсон үнэртний төв соёлтой казах түмний хамгийн том баяр болох Наврэзэн баяр тун удахгүй болох гэж байна. Казах ард түмэн энэ баярыг шин он, шин хавар, шин өдөр хийснэ баяр хэмээн эрт дээр үеэс тэмдэглэж ирсэн билээ. Үүнтэй холбогдуулан Усыг хүрлэн гишүүн Бэкэ болон Баяулгийн аймгийн нутгийн зөвлөлөөс өчигдөр мэдээлэл хийсэн байна. Өнгөрсөн оноос эхлэн Наврэзэн баяр уруу нарны баярын Монголын нийт ард түмэнд хүртээмжтэй болгох казах түмний соёл, уламжлал, ёс заншлыг иргэдэд таниулан сурталчлах үүднээс Чингисийн талбай дээр тэмдэглэж зохион байгуулах болсон юм байна. Энэхүү арга хэмжээний хүрээнд талбай дээр казахийн болон баруун Монголын бие биелгээний наадам болж Доомбрын чуулган тоглолт болох юм байна. Мөн 21:15 цагаас бүхэн өргөөнд бүхэн барилдаан болох бөгөөд нийслэл хотод зохиогдож буй эдгээр арга хэмжээнд Баяулгийн аймгаас 50 хамтлаг дүүчид ирж оролцож байгаа бол Казахстан улсаас энэ сарын 22-нд мөн олон тооны зочид төлөөлөгчд ирж үндэс нэгт ахан дүүстэйгээ золгож хамтдаа баярлах гэж. Гадаад мэдээ. Сангийн сайдулаан морины аж ахуйг сонирхжээ. Монгол Улсын сангийн сайдулаан өмнө солонгос улсад альжилжээ. Тэрээр өнгөрсөн 15-ны өдөр Кингбук аймгийн Янгчонд үүрэгт зочлон очиж тус дүүргийн дарга Кем Юнг Соктой уулзсан байна. Сангийн сайдулаан Янгчонд үүрэгт амжилттай хөгжиж байгаа морины аж ахуйн хөгжил болоод морин төрүүлгийн уралдааны талаар харилцан санал солилцож энэ талаар нарийн судлах хүсэлтэй байгаагаа илэрхийлжээ. Дараагийн мэдээ. Шатхуун түгээх станцууд баг шатхуун шахдаг байжээ. Хэрэглэгчдийн худалдан авч үз шатхуунаас баг шатхуун шахдаг шахч өгдөг байсан шатхуун түгээх станцуудыг илрүүллээ гэж өнөөдөр Сөүл хотын төв цагдаагийн газраас мэдээллээ. Хэн нэгэн хэрэглэгч 20 литрээс дээш хэмжээний шатхуун авсан тохиолдолд гар утсаараа дамжуулан шахаж байгаа шатхууныг нь хүссэн үедээ 3-5% хүртэл хэмжээгээр баг шахаж болдог хууль бус программыг компьютерийн программист Ким өөрийн 5 найзын хамт цохиож үүнийг Сөүл болон бусад хотуудад байх 22 шатхуун түгээх станцын эздэд тус бүрийг нь 2-3 сая вонор худалдсан байна. Энэхүү программыг ашигласан шатхуун түгээх станцын эзэд 2013 оны 6 дугаар сараас эхлэн 2014 оны 2 дугаар сар хүртэл хамгийн ихдээ 8 тэрбум 200 сая вооны хууль бус орлого олсон бол үүнээс олж 2 сая 740 мянган автомашины жолоочнор төлсөн мөнгөнөөс бага хэмжээний шатхуун худалдан авч хохирогч болсон байна. Дараагийн мэдээ. Хойд Солонгосын ажилчдын цалинг нэмхийг шаардлаа. Хойд Солонгос улсын нутаг дэвсгэр дээр байрлах худалдааны кесонг үйлдвэрлэлийн төвд ажиллаж буй өөрийн ажилчтайгаа цалинг 10% нэмэх хүсэлтэй байгаагаа өнөөдөр Хойд Солонгосын тал мэдэгдлээ. 2007 онд үүд хаалгаа нисэн худалдааны бүсэд ажиллах Хойд Солонгосын ажилчдын цалинг жилбэр 5% нэмсээр энэ оны байдлаар нэг ажилчин сард дунджаар $130 цалин авч байгаа гэж. Энэ нь өмнө Солонгосын компаниуд Хойд Солонгосын 50 мянган ажилчдын цалин сар бүр дунджаар 88 тэрбум вон шилжүүлдэг гэсэн үг юм а. Хойд Солонгосын тал ажилчдынхаа цалинг 8 дуусарын 1 гэхэд 10% нэмэгдүүлэх хүсэл тавьсан бол өмнө Солонгосын тал үүнийг хүлээж авах боломжгүй гэдгээ өнөөдөр мэдээллээ. Валютын ханшийн мэдээ. Монгол өнгөний өнөөдрийн ханшаар 1 ам долларыг 1762 төгрөгөөр худалдан авч 1780 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корея Exchange Bank 1 ам долларыг 1094 вонор худалдан авч 1057 вонор худалдаж байна. Цагаагаар мэдээ. Бүх нутгаараа бага автар үүлтэй цас урахгүй салхи баруун өмнө секундэд 5-10 метр. Улс нуурын болон даргатын хөтхөр хөрөн бэлчээр эдэр дэс буян тулын савуудраар 3-8 хэм хүйтэн, алтан өвөр говор 7-12 хэм, бус нутгаар 4-9 хэм дулаан байна. Улаанбаатар хотод үүшин цас урахгүй салхи баруун хөвнө секундэд 5-10 метр, өдөртөө 7 хэм, шөндөө хасах 8 хэм байна. Та бүхэнд MJL Radio Цагкам сайт дээр нийтлэгдсэн мэдээ мэдээлүүдээс танилцууллаа. MJL Radio мэдээний алба харилцагчдаа Солонгост 77891141, Монголд 77911941. Мэдээг уншсан Батөчрийн Галсан Дугдуун. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг MJL Радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ.
МЖЛ радио мэдээ.